Сайн байна уу? За тийм ямар ч сүүнээс жоохон бичлэгийг тавтай байл. Аа бид нар өнөөдөр юу хийж байгаа гэх юм бол яг эдгээр зүйлсүүдийг ашиглаад доблий хийсэн байгаа. Мэн нэлээд яг хитэн төгөрөг болсон талаа тэгээ ерөнхийдөө яаж хийдэг талаар санаа мэдхийг хүсэх юм бол энэ бичлэгийг дуусгах нь зэрэг хэлмээрэн. За тэгээ мэдээж subscribe дараад лайк дараарай. За тэгээ ямар ч бичлэгийн дараа хоёр төрлийн бабл хийж байгаа. Нэг нь болохоор аварь үүтэ нөгөө нь болохоор гүцэлцгэнтэй хоёр бабл хийж байгаа. Тэгээ бид нарт одоо яг юм хоёрын зарим байна. Нэг нь гүцэлцгэнтэй, нөгөө нь юм цөцгөөтэй хоёр зарим байгаа. Тэгээд юм хоёр цавтай Oreo. Тэгээд яг хамгийн гол орц гэх юм одоо энэ дээ. Тэгээд энийг болохоор өчигдөр явжгаад Bamboo Express гэдэг тэр газраас авсан. Тэгээ өмнө нь болохоор ерөөсө бабл ти хийж үзэж байгаагүй гэний нөхцөлд гарам байгаа. Хүмүүс юм бичлэгийг үзэжсэн л да бабл ти хийж байгаа. Тэгээд тэрийг харж байгаа л хийх өх. Тэрнээс ишээ энийг яг яаж гоёж чангахыг мэдгүй байгаа. Ямар ч юм танд өөртөө ороод сэнгэр хоорой. Ни сэ кофе жив юм штеп штеп. Кофе авчих юм шиг байлаа. Нэг юм бэ гэмээ тэгээд хэр их хийх хэрэгтэй юм бэ? Тэгээд яг энэ цавныхаа нэг ийм хавцаад оо хийчлээ. Надаа яг талхан шиг санагдчихэ. Тэгээ ямар ч цаа одоо эндээ усаа хийгээд тэгээд баблаа хийгээд биш баблаа гэж шүү. Амч энэ доо усаа хийгээд чанам. За тэгээд нэг иймэрхүү ус хийсэн чинь нэг иймэрхүү болчих. Юу вэ? Энэ таа. Усаа буцлынхаа дараа хийх байсан болов. Тэгээд ямар ч байсан сая баблаа ингээд усандаа хийсэн бохгүй тэгсэн чи харин бүр ингээд зуурлалтаа тэр нь бүр шүл болчлоо. Бабл нь ингээд уусаад алга болоод тий сэтгэдэл. Тэгээд ямар ч байсан саяны бичлэг үзсэн чинь эхлээд усаа буцлагжгаад баблаа хийд юм бэ. Тэгэхээр үлдсэн баблаа тэгж хий гэж шийдлээ. Тэгэн тэгээд эхнийх дээр нь фейлдчихлээ. Хоёр дахь дээр нь фейлд гэн төлөө. Эхнийх нь хийсэн юм нь бүр ингээд ийм болчлаа. Бүр дотор нь ямарч баблаа ахгүй. Тэгэхээр энийг халааж үзчихээд ингээд буцлаад ирэнгүүд нь баблаа хий гэж хийсэн. Орёго ямарч хийсэн хийгээд эн одоо юу гэдэгтэй унтаагийн хүмүүстэй тийм юм хий. 20 minutes later. Тэгээд ямарч та нар гэртээ хийж үзэж байгаа бол хамгийн түрүүнд заяа усаа буцлах гэх юм шиг заяа. Баблаа гэдэг усаа хийж хэзээж болохгүй юм байна. Ямар ч байсан Орёго хийцэн ингээд заримгаа хийцэн байж энэ тэгээд эднэрийг одоо миксерт өгөх. Ингээд уур гараад эдэн нь ингээд бүгд тэрийм харалцсан. Тэгээд өмнөх нь ёо жоохон муухай. Жоохон сним хэм ойлоо. Яах юм уу? Тэгээ яах юм? Ямар ч байсан сая бобого амсч үзлээ гэсэн чинь бобо гэх юм уу бабла гэх юм уу ярьсан сая мэдгүй байгаа ч юу. Одоо тэгээ бобо нь юусэн амтгүй байдаг. Тэгээ тэр яг гол амт юм хэмээн та одоо энэ шейк гэх юм уу эдэн нь гаргаж өгд юм шиг санагдлаа. Тийм болохоор бобого одоо жаахан зөөлгөн болгож жагаад хүд туусан цайхан бэлээ. Тэгээд анхныхаа доотлт хийгээ тэгээд дэрний нэгээ хийгээл ерхэтөө бабл тийм маань болчихно. Тэгээ бид нэрсээ бобого чандсан. Амин гоё болчлоо. Тэгээ бид нэр бүр өөрсдөө бахархаж байна. Орёныхаа одоо бэлтмэлийг хийцэн байгаа. Тэгээ та нар харсан бах. Бид нэр болохоор анханаас ярахта гүзэлцэнтэй Орёотой хоёрыг хийн гэж ярьжсэн. Тийм болохоор одоо гүзэлцэнтэйгээ хийх чинь. Өчигдөр орой яг энийг хай цуглуулсараа бүр орой болсон. Тэгээд орой яг дэлгүүрөд таацсан. Тэгээ байрныхаа дотлын дэлгүүр орсон чинь
гүзэлцгэн байгаагүй байсан болохоор юм. Энэ зарим манай крит бэйсник сансан. Тэгээд энэ ингээд талын би идсэн. Энэ дээдлийн талын идсэн. Тэгээд одоо энэ доотлийн тал нэгаа. Тэгээд одоо нэг ягаан энэ хэсгээр нэг ханийн цэвэрлж байгаа. Биш ханийн цэвэрлэн. Одоо яг тэр аяганы ханийн чимэглээд тэгээд үлдсэн энэ заримгийн сүйтэй ингээд хальж байгаад тэгээд ерөнхийдөө бобогоо хийгээд ууя гэж бодлоо. Бид хоёрын бараг цаг хийсэн бүтээл бараг бэлэн болж байна. Тэгээд яг одоогийн байдлаар бид хоёр хоёлаа одоо юу гэдэг юм бэ? Юмаа бэлдсэн. Тэгээд энэ ханаа чимэглэсэн байна. Тэгээд надад нэг чимэглээд байх зүйл авах болохоор юм бэ. Яг энэ дээр бобогоо тавьсан зам дээр тавьчихна. Тэгвэл би танаас харуул хийв. Энэ төгтөө фейлцний сточ л аим ойлцлаа. Яг отгоо ийлагийн баблтины газар нэгдэх болохоор танд тэгээ мөнгөө бэлдээ гэж ягараа. Энэ нэг иймэрхүү харагч जैन. Энэ нэг иймэрхүү одоо татртал нэг иймэрхүү. Тэгээ Яа энийг хардаа. Тэгээ дээтл нэг ой харуулхан баал яг асах гад энэ тэ амир гойлцлаа. Минийх нэг иймэрхүү. Тэгээд За тэгээд одоо амтлахааны цаг эхлэх гэж байна. За тэгээд Андруугийн нэг цай. Оо, амтлаач тий. Оо, амт. Энэ миний бодлоор энэ дээр жаахан утган болсон юм шиг санагдаа. Биш утган биш. Яг тийм займг талцууга. Тэгэхээр жоохон сүү хийгээд баабхам сараа жаахан талч дээ. Биний гистансаа тань байна. За тэгээд надтай тун оройтой баабхлын дуртай хүмүүс нь тэгээд лайк дараад subscribe хийгээд бас дээрээс нь comment хийж оройо гэж бичээрэй. Нэг мэдээлэл тань дуртай заяа. Тот яг баблтын газар болохоро энэ нь болохоро 8800 тэгээд жижиг нь болохоро 7800 байдаг шүү дээ. Тэгээд бид хоёр ингээд бүх авсиунаадаа бодож үзлээ л дээ. Тэгсэн чинь нийтдээ болохоро энэ Ori болохоро бараг 4000 тэгээд энэ болохоро 3300. Тэгээд ихэнхдээ эдгэрээд ингээд эдгэрээж чишээ. Бодож үзэхэд болохоро 14000 хацаасан хаа. Тэгээд бараг 14000 болохоро зүгээр баблтын газараас нэг хоёр бабл явна. Яг тийм үед болохоор 14000-аар 4 багт явах боломжтой. Бидний хийсэн хамгийн ихний туршилтын хэдэн багт нь жоохон хөтлөгдсөн болохоор нэг тиймэрхүү нь хэрвээ та нар яг зөв хийх юм бол 2 багтын үнэ 4-ийг авах боломжтой шүү. Бүрийг анаас энэ бичлэг үнэхээр таалагдсан гэж хайж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа. Тэг ямар ч сан таны дор комментсэд өөрсдөө ямар багтын дуртай гэдгийг бич. Тэгээд нэг зүйл дэг үнэнээс нь шүү. Бид хоёр энэ багтыг өөрсдөө хийгээгүй маа. Бид нар сайн баг хийх газар сахиалгаар дууцсан.